Өдөрт та бүхэндээ дахин энэ сайхан өглөөний мэндийг хүргэж өнөөдрийнхээ өглөөний дасгалыг хүргэхэд бэлэн болсон байна. За энэ 7 хоног бол өдөрт та бүхэндээ зориулаад за олон улсын хэмжээний мастер, за боdybuilding фитнес эрхтэй төрлийн Аз дэлхийн аваргын одоо мөнгөн медальт тамирчин Khuseltuvshinтэй хамтран хүргэж байгаа. За энэ өглөөний мэнд хүргэе. Бүгдний энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. За ингээд өргөжлүүлээд бас одоо өнөөдрийнх дасгалыг хоёлаа хүргэе. Өмнөх хичээлээр бол цээжний булчингийн дасгал хүргэсэн. За өнөөдөр болохоор нурууны дасгал орно. Ерөнхийдөө нурууны 4-5 дасгал болъё. Тэгээд та жоохон ийш байж. За нурууны дунд хэсгээс болохоор дээд мөрний арт хэсэг үрт нурууны өргөн булчин гэж явдаг. Ерөнхийдөө далбаан булчин, мөрний артлын булчин хөвчлэн байдаг. Нурууны дунд хэсгээс одоо ахар сүлийн дээд хэсэг хүртэл болохоор нурууны нарийн булчин гэж явдаг. Тэгээд та бүхэн бас энийг одоо бас мэдээж авах хэрэгтэй. Өнөөдөр тэгээд ерөнхийдөө үндсэн суулт гэдэг дасгалыг аль болох хийхгүй. Яагаад вэ гэх юм бол бас онцлогтой. Монгол хүмүүс маань ерөнхийдөө жоохон нурууны суулттай байдаг учраас үндсэн таталтыг бол хийхгүй. Харин ч үндсэн дасгалыг одоо таталтын эсрэг нурууны нарийн булчин чангалснараа нурууны суулт руу одоо хэрхэн сайн одоо анхаарах вэ гэдэг одоо хичээлийг бас давхар орноо. За шууд дасгалд орох. За шууд дасгалдаар эхний дасгал маань болохоор нурууны өргөн булчин тэгээд нурууны нарийн булчин энэ хоёрыг ерөөхдөө сетлээд орно гэсэн. Шууд хийгээл үргэлжлүүлээд. Шууд хийгээл үргэлжлүүлээд орно. Дөрөв дасгал, дөрөв оролцоотой байна. Тэгээд илүү сайн төвлөрнө. Яагаад сетлвэ гэх юм бол яг нурууны хэсгээр одоо булчингийн хавтлагуу чинь нэгтгэсэн, цусны эргэлтсэн байх үед сетлэх нь одоо илүү сайн байдаг. Гэхдээ энэ маань цээжний булчин бол биш шүү гэдэг одоо анхаарах хэрэгтэй. За тэгээ нурууны нарийн өргөн булчингийн техник үзүүлээ. Та нар харж илсэн багт нэг ийм төмөр байдаг. Төмрөө ингээд нуруу руу ингээд татдаг техникүүд байдаг. Тэрийг болохоор энэ дээр бол хийдэг. Яагаад нэгтлээ тороостой төхөөрөмжийг сонгож авсан бэ гэх юм бол нурууны өргөн булчин маань нарийн булчин хүртэл ерөөхдөө ажиллаж болдог. Тэр болохоор илүү сайн одоо тайлруу ордог учраас юу н эрэгтэй ч эмэгтэй ч бүгдээрээ л сайхан нарийнхан тайлтай байхыг хүсэж шүү дээ, тийм ээ. За тэгээд тэгшгэн суугаад цэх байна. Тэгээд хүмүүсийн гаргадаг алдаа нь болохоор ихэвчлэн хоош ингээд савч хийдэг. Савчин маань гэдэг нь үр дүн бол мэдрэгдэхгүй. Ерөөхдөө бяртаа таарналаа. За тэгээд чигээрээ доош нь иймэрхүү байдлаар хий. Тийм ээ. За өнөөдөр хоёулаа эхлээд тэгшгээ хийгээд үзье. 1 2 цээжээсээ хатаасан байна. 3 4 5. Одоо 5 10 чи одоо дахиад 5 удаагаар үргэлжлүүлээд 1 2 2 танхаарах зүйл нь гэх юм бол бирүүгээ битгий гараа авчаарай. Тохоо маань чигээрээ доошоо татсан. 3 4 5. Энэ үед энэ гар маань барьжсэн шүү дээ, тий. Тэгэхээр төвлөрөл маань илүү их сайн одоо байдаг учраас үр дүн их хурдан гарна. 1 2 3 4 5. Нэг иймэрхүү байдалтай. Хийгээл одоо шууд өргөжлүүлээ энэ дээ, тий. Тий, одоо энэчнээсээ хийгээд болсонгуутлаа шууд наашаа ирчихнэ гэсэн. За нурууны нарийн булчин энэ хөлний эмчийн нэг ийм бонгор юм байгаа тий. Энэ бонгор зүйл рүү өсгийнхээ артлын хэсгийг сайн тулж өгөөрэй. Гэхдээ хүмүүс маань зайтай тавьж шууд унах гэдэг юм шиг мэдрэмж төрөөд идэг. Тийм учраас хөлөө арагшин наагаад өгчин. Тэгээд гараа цээжин дээрээ аваад доошоо сунаад дэвшээгээ татна. Ерөнхийдөө энэ маань яг нурууны нарийн булчин руу их сайн ордог. Нурууны нарийн булчин сайн байж ич одоо суулт авахгүй, гэмтэл авахгүй тэгээ бас тайлсайтай байна. Тийм ээ? Тэгээд ингэж 2 3 4 5 6 7 8 9 10. За энэ дасгал маань хөвчлийн эмгтэй ерөөхдөө бүх төрлөөр маш ихтэй дасгал байна. Тэгээд хоёулаа хэлж ороод үзье. За окей. За доош нь 5 удаа татаад үзье. 1 мөрөө битээ авчаарай. Цээжээ дээшлүүл. 2 хойш нь татаад ийм 3 доош нь татаарай. 4 5. За одоо нэгээр нь татаад үзсэн. Хоёроор нь мэдрээд үзсэн чи одоо нэгээр нь татаад үз. Окей. 1 2 доош сайн татаарай. 3 4 нурууны нарийн булчин руу ирж байгаа.
5. За нөгөө талд тавилаа. 1 2 3 4 5. Окей. За болсон. За эхний оролцоонд ирсэн байна. Шууд нурууны нэрмэлчий. Тэгэхээр хүмүүсээ байж гараа орчлаарай. Хүмүүсийн маань өндөр болохоор янз бүр байдаг. Тэгэхээр өөрийнхөө өндөрт ирэхэд бол тааруулаад хөрөмж оруулчихна гэсэн үг. За зөв. Хөлөө хойш нь агаад гараа цээжиндээ аваад. Окей, болж байна. 1 2 3 жоохон санаад өгөөрэй. 4 5 6 нэлээд чангарч байгаа харагдаж байна. 7 8 9 10. За та гараа энэ дээр түр тавиад амарчээ. Гараа тавьж байгаарай. Биеийнхээ нэг зөвлөгөө хэлээдхий. За би эрэгтэйчүүдэд маш чухал зөвлөгөө хий. Тэгээд энийг бол ерөөхдөө хүмүүс барагтаа мэдтгүү. За яг бие маань ингээд тэгшин байгаа шүү дээ, тий. Тэгшин байгаа доошоогоо болох үед гойныхаа артлаараа сунах юм бол өгзөгний артлын өөх рүү ерөөхдөө цэглүү тогтдог хэсэг рүү их сайн ордог. Тэгээд доороос биеэ тэгшин ингээд татаад ирэхээр өгзгөө ингээд чангалчтай. Ерөөхдөө гүйц чангална гэсэн үг. Чангалах үед гойны артлаас өгзөгний булчин маш хурдан одоо бас сайжирна. Тэгэхээр зэрэг юу гэх юм бол нурууныхаа дасгалыг хийнгээ өгзгийнхаа дасгалыг хийчихнэ гэсэн үг. Тэм учраас доошоогоо орж явах үедээ маш сайн одоо өгзгийнхаа артлаар сунаад дээш нь гүйц татчих юм бол одоо юу гэдэг бараг л худлаа хэлхийч үе тий. Гэхдээ маш хурдан тий маш хурдан хугацаанд тоош одоо татна одоо хурдан хугацаанд өгзгтэй болно. Бас нэг тийм дасгал байгаа. Яг хийгээд тэгэхээр энэ нурууны жижиг энэ араа хэсгээр бол нэлийн чангараад тэгээд давхар яг таны хийснээр баг зэрэг соноод ирэхээр өгсгөрөө ингээд чангарч эхэлж байгаа мэдэгдэж байна л та тий. Тэгэхээр энэ мэдрэгдэн гэдэг чинь өөрөө дасгал үр дүн өгч байгаа гэсэн үг шүү дээ. Өгч байна гэсэн үг. Тэгээд энэ жил бол би нэг зүйл дээр аягүй том зорж эхэлж байгаа. Тэр маань юу гэх юм бол нурууны суулттай, нурууны бэрхтэлтэй хүмүүс дасгалыг хэрхэн яаж хийх юм бэ? Тэр хүмүүс хэрхэн яаж өөрийгөө яаж амжилтанд хүрэх вэ? Тэрийг одоо нотхын тулд маш их хичээж байгаа. Яа гэх юм бол 2014 оны 12 сард дэлхийн аврал шалралт тэмцээний яг сарын өмнө нуруугаа маш хүндээ гинтээсэн. Би өөрөө тэгээд тэрэн дээр бол яг одоо нурууны дасгалтаар нэлээд сайн төвлөрч олон хүнд одоо тусалж бас олон хүнийг одоо эрүүл байхын төлөө одоо тэмцэж байгаа. Тийм учраас нуруунд дээр бол нэлээд мэрэгчсэн байгаа шүү магадгүй. Нурууны суудтай, гинт бэрхтэлтэй хүмүүс байх юм бол холбоо бариад хүрээд ирээрээ. Тэгээд би үргэлж одоо сэтгэлээр сайн тэр хүмүүс тусал болно. Хэрхэн яаж үргэлжлэх нь бол маш их бод мэднэ. Тийм ээ. За, одоо илүү өргөжлүүлээд өнөөдрийнхээ одоо 3 дахь дасгал руугаа орцгоо. Энэ ингээ сетлээд 2 дасгал болсон гэсэн үг. Ингээ 2 дасгал болчихсон гэсэн үг. За. Окей. За тэгээд 3 дахь төхөөрөмжн дээр ирсэн байна. Тэгээд дөрөв би нурууны суултны талаар, нурууны гэмтлийн талаар дахиад ярьсан. Тэгээд энэ төхөөрөмж маань ерөөхдөө хүмүүс доороос ингэж татдаг тий. Эсвэл ингэж татдаг. Эсвэл гантилтай ингэж татдаг дасгалуудыг маань бүгдийг нь бас шингээсэн төхөөрөмж байгаа. Тэгээд хоёр төрлийн дасгалыг би шууд нэг доор нь үзүүлээд явчихъя. Нэг маань болохоор гантилийг доороос татдаг үе байдаг. Эсвэл одоо юу гэдэг штанг ингэж тавьж байгаа, дээгүүр навж байгаа л одоо штангны толоос ингэж өөрлөгөө татдаг тий. Дасгалууд байдаг. Тэр дасгалыг болохоор зүгээр цээжээ тулаад тийм ээ. Цээжээ тулаад чигээрээ барьж агаад ерөөдөө татчихна. Тоогоо татж байгаа үедээ нуруугаа үйл яриг жоохон авчаал болоо. Уршин сунгаал татаад уршин сунгаал татаад дээшээ өргөх тусам нурууны дээд хэсэг рүү доошоо бугдсан нурууны дунд хэсэг рүү орчихно гэсэн үг. Тэгээд юм байна. Хоёр дасгал нь юу гэх юм бол штангтай татдаг дасгал байдаг. Тэгээд дасгалыг болохоор ингэж хийчихдэг. Дасгал нуруунд дээр ачаад ирэхгүй байгаад хойш нь чигээрээ татна. Энэ үед ерөнхийдөө хүмүүсийн хамгийн их гаргадаг алдаа нь болохоор гарын шууны булчин гэдэг. Гараа ингээд өрчин эсвэл дутуу барьцдаг. Дутуу барьж байгаа үед гарын шууны нарийн булчингууд гинтчдэг учраас дараа нь ингээд урьдаад яваад. Тийм учраас аливааны дасгал хийхдээ гараа гүйцэд лав барих хэрэгтэй байна шүү дээ. Тийм, гүйцэд хөдөлгөөнгөө бариад чигээрээ татна. Тоогоо өргөх тусам мөрний артал руу нуруу руу орно. Хоо доошлоо рутсан нурууны өргөн булчин гацсгэр рүү. Ерөөд ойлгомжтой тий. Тэгээд ингээд татаад явчихсан. Тоогоор гүйц татахыг хичээгээд
Яа. Окей. Тэр хоёроо өнөөдрийн дасгал маань ерөөхдөө дундаас нь бариад шууд техник орчих. Тийм ээ. За яг энэ хэсэг рүү тохоогоо татна гэж төсөөлөөрөө за. Далбааны нурууны өргөн мөч нь өгсөн. Апа 1. За эмэгтэйчүүдийн үед хийхэд бол яг энэ татж байгаа үед мөрөө бити авчаарай. Мөрөө авчиж гэх юм бол тарцыг тавьж буюу одоо юу гэдэг сервэний мөчөөр хөгжих гэдэг. А эрчүүдийн үед бол зүгээр байгаа. 10 удаа хийн. Та болж гинөө. 6 7 за чангарчаа харагдчихээн 8 9 10 за окей за ямар вэ гайгүй нэ Тэчгөө сайхан. за тэгээ дараагийн дасгал руу бас хийх. А тэгээ энэ дасгалыг нурууны ерөөхдөө бас нарийн хэсэг рүү орно. А тэгээ ингэсэн байдалтай ийм гацуур мөчин гэж байдаг ингэсэн байдалтай ордог учраас бас тэгээ нэг хүнд хийх хэрэггүй. Хамгийн гол нь яг тохоогоор зэвэр татаад өөрөө одоо юу Ол нэг мэдэрхэл хэрэгтэй тий. Булчин нь яг ингэ ажил чангарч ийнэг үе гэдгээ. хийх хэрэгтэй. А энэ дасгалыг болохоор хоёр төрлөөр хийн. Нэг маань болохоор бариад цээжнийхээ дунд хэсэг рүү татна. А аль бол нурууныхаа доош нь илүүсээ оруулмаар байна гэх юм бол энийг бариад доош нь татна гэсэн үг. Тэгээ хийх үедээ хүмүүс маань болохоор нуруугаа бити ингэж өөрийн хэлөөрөө та бас хойш нь ингэж татсан хойно энийгээ татах гэдэг. Тийм ээ? Тэгэхээр анхнаасаа одоо юу гэдэг яг зөвхөн тэв гişгэн тавиад яг гараа зүг батлаа. Тэгэл тохоогоо татгаж болно. Ийм. Ингээл энэ хубай жингийн жоохон басч энэ жоохон хүндтэй байна. Тэгээд таны ээлж апа 1 2 3 болж байна. 4 5 6 7 8 9 10 болж байна. За саяны нурууны дээдлийн төхөөрөмж, нурууны доотлын нарийн булчингийн төхөөрөмж хоёрыг сэтлээд ерөөхдөө бас 4 оролцтой. Та 10, 12, 15, 20 гэсэн байдлаар орно. А энэ дасгалыг болохоор аль болох баг жингээр олон тавтаа авах юм бол үр дүн их сайтай байгаа гэж хэлмээр байна. За тэгээд бас бусад булчингуудтай адилхан өмнөх дугаар дээр бид ярьжсэн тий. Том булчин бол ерөнхийдөө 72 цагийн амраасаа дараагаар хийх хэрэгтэй. Тэгэхээр нурууны булчин өөрөө том булчин. Нурууны булчин өөрөө их том булчин. Тэгээд нурууны булчин сайтай хүмүүсийн мөрөн бас гар нь их том байдаг. Тийм учраас гар мөрөө томруулах сонирхолтой залуучууд нурууныхаа дасгалыг одоо сайн хийх хэрэгтэй. Мэдээж одоо биеийг зогцоор нь хөгжүүлэхгүй бол зөвхөн ингээд гой цээжтэй байна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Байхгүй. Тэгээд дээр нь хэлэхэд болохоор би хэрхэн яаж одоо гиз гүзэг арилах вэ гэж маш их хүмүүс асуудаг. Тэр хүмүүс маань ганцхан гизлийгээд байвал яг ганцхан гиз хийдэг нөлөөлөхгүй. Нурууны булчин, хилийн булчин хоёр маань хүний одоо юу гэдэг бүх тэнцвэрийг бүх булчин хөдөлгөж идэг. Одоо би ингээ гараа хөдөлгөж штэ тий. Энэ маань болохоор хилийн булчинаар хөдөлгөж идэг учраас бүх дасгал чи хоорондоо сэтэлж хөвлөж чи маш хурдан хугацаанд гардаг юм шүү. Гэж зөвлөмөр байна. Аха. За баярлалаа ингээд үзэгч та бүхэндээ зориулаад өнөөдрийнхэн дасгалыг хүргэлээ. Protein Fitness Club-ээс та бүхэндээ хүргэсэн. Энэ 7 хоногийн дасгалыг та бүхэндээ за Аз дэлхийн албан мөнгөн медальт олон улсын хэмжээний мастер за Khuseltuvshin та бүхэндээ хүргэж байгаа байлаа. Баярлалаа. Окей. Өдрийн сайн өнгөрүүлээрэй. За өдрийн сайн өнгөрүүлээрэй.